За сайн байна цаана. За энэ удаагийн бичлэгээр хэлээ. Би та ус 10 дээр за зогнуудыг одоо эргүүлэх одоо хэлбэр авахын талаар үзье. За тэгэхээр надад энд бол нэлээд хэдэн муу. За 65 зураг байна. За тэгэхээр энэ зургуудтай зарим зураг нь одоо бараа болон үзүүр нь баруун тишээ зарим зүүн тишээ харсан зэн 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 байдалтай байна. За тэгэхээр одоо эдгээр бүгднийг босоо болгоо. Тэгээ үзүүрүүдийн доош нь болгоё. За тэгхийн тулд эхлээд би энэ зургуудаа нийт 2 хуваагаад таас ингэж авъя. Эхнийх нь болохоор зөвхөн баруун тишээ үзүүр нь харсан балнуудыг за үзүүр нь ч юм уу те одоо юу харсан зөвхөн ингэж аваад за энэ нөгөө тишээ харсан байна. За энэ за баруун гартлынх нь доошо харахаар гээд бисэн юм лүү зүгээр юм байна. Энэ чинь суурь нь энэ төлөвтэй байна. Ингээд энэ төлөв доош харна гэсэн үг. За энийг мөн ингээд сонгочих. За энэ. За контролоо дараад ингээд сонгоод байгаа. Энэ байна. За энэ биш юм шиг байна. Энэ байна. За өөр за энэ хоёр мөн байна. Энэ за энэ гэт. За эднийг энэ дотроо ингэж яч. Right to down гэт. За баруун тал нь одоо доошго харах хэвээр зургууд гэсэн. За тэгвэл ингэ зургуудаа ингэ сонгоод ондоо фолдерт хууж тавь. Дараа нь би яг энэ ондоо фолдерт хийж аа заавал шаардлагатай биш. А зөвхөн дараа нь одоо магадгүй буруу тийш эргүүлэх юм бол дахиж сонгож авахгүйгээр одоо яг гэсэн хэрэг. Тэр энэчээсээ баруун талаага юм чинь одоо дахиж эргүүлээд нэг юм бол доод талд орно гэсэн үг. За rotate right mouse wheel-ийг дарж байгаа сонгоч нь. За тэгээд зургууд одоо ингэж за илүү томоор control shift 1 гэх юм бол ингэж илүү томоор харна. Control shift 1 2 3 4 5 6 гэдэг одоо харах боломжтой. За тэгэхээр эдгээр бүгд зүв болсон юм шиг байна. За тэгвэл одоо үлдснийг юм сонгож байгаа маус хоёроо дараад rotate left гэж сонгоё. За тэгэхээр одоо бид нар болохоор одоо үзүүр нь доошо харагч гэнэ үгүй юу гэдгийг за томсоход харъя. За энэ хоёрыг rotate right rotate right за ингэ дээшээ харууллаа. За энэ болж байна. За энийг үзүүр нь за энэ бол судалгүй за энэ за энийг бор оруулчих энийг дахиад эргүүлээд ингэ гарах чи за цаануудаа тийш наруулаад за энэ мөн одоо бүр гарсан байна. За ингээд дараа нь янзлах зүйлүүдийг нэг нь янзлачна гэсэн үг. За тэгэхээр зогнуутай ажиллаж байгаа тохиолдолд тэр эднэрх зүгээр эргүүлэх шаардлага байх хэрэгтэй байх юм бол ямар нэгэн програм ашиглахгүйгээр шууд Windows 10 дээр байгаа өөрийнх нь цэсээр rotate right left гэдэг эргүүлэх боломжтой байна.